За ингээд ерөнхийлөгч өөрийн байр суурь илэрхийлнэ. Ерөнхийлөгчийн микрофоныг өгье. За их баярлалаа эрхэм хүндэт. Төрийн түвшээд улсын их хурлын гишүүд та бүхэндээ бас энэ оройн мэнд хүргье. Та Монгол улсын ерөнхийлөгч төрийн тэргүүн бас ойрын хэд хоног нийлээдгүй ажилдаа байсныг та бүхэн маань бас бүгдээрээ мэдж байгаа. Австрийн ерөнхийлөгч ирлээ. Араас нь залгаад бас одоо алдарт ээж нартай хүндэтгэл үзүүлэх гэдэг ажил явууллаа. Өнөөдөр бас өчигдөр бас Туркменстаны ерөнхийлөгч айлчилсан. Сая одоо төрийн ажил өндөрлөөд би бас гаргаж өгөөд. Тэгэд нөхцөл байдлын талаар бас нэлээдгүй мэдээллийг бас сая мониторинг хийж холбогдох албаны хүмүүсээс бас авлаа. Тэгэд Монгол улсын ерөнхийлөгч төрийн тэргүүн төрийн эрх барих дээд байгууллагынхаа хуралд өөрийн биеэр оролцож зарим тодорхой бос зүйлүүд дээр өөрийн биеэр хариулт өгөх нь чухал болжээ гэж үзээд ерөнхийлөгч өөрийн биеэр орж ирж байна гэдгийг та бүхэндээ хэлье. За нэгдүгээрт Монгол улсын ерөнхийлөгч сонгогдсноос хойш Монгол төрийнхөө парламентд байнгын хүндэтгэлтэй хандж ирсэн. Та бүхэн бүгдээрээ мэдж байгаа. Байгуулагдсан хамтарсан засгийн газрыг бүх талаар дэмжсэн. Оюун эрдэнэ ерөнхий сайдыг одоо ерөнхий сайд болсон одоо ажиллаж байгаа энэ 5 жилийн хугацаанд одоо бүх талаар дэмжлээ. Би одоо нэг удаа парламент дээр орж ирж парламентынхаа тухай засгийн газрын үйл ажиллагааны тухай буруу зүрх зүйл ярьж байсныг та бүхэн сонсог баг. Би бас өөрөө ерөнхий сайдаар ажиллаж байсан хүний хувьд бас ерөнхий сайдын зовлонг бас их сайн мэднэ. Энэ бол тийм амархан ажил бас биш. Нэг ялангуяа одоо би чинь цар тахлын үед ажиллаж байсан. 4 жил ажилласан. Маш хүнд нөхцөлд. Бас заримдаа яс ангинахаар ийм одоо хэцүү ажил байдیں۔ Зовлон жаргалыг бас ойлгодог хүний хувьд бас олон жил энэ ерөнхий сайдыг бас хүмүүжүүлж, сургаж, бэлтгэж хамт амьдарсан улс төрчийн хувьд, удирдагчийн хувьд бас энэ ч сууж байгаа хоёр дарга би хүндэтгэлтэй ханддаг шүү дээ. Бас хайрлалтай, хамгаалтай. Өнөөдөр ч гэсэн би хайртай байгаа. Тийм учраас одоо би хоо хүмүүсийн асуудлаар бол энэ ч янз бүрийн асуудал бол хөндөж ярих хүсэхгүй байна. Тэгэхээр би зарчмын хэд хэдэн зүйл дээр одоо хариулт өгье гэж бодож байна. За нэгдүгээрт хүн засаглахгүй, хууль засаглана. Би Монгол улсын ерөнхийлөгчийн дангар горих ёслолын ажиллагаан дээр миний хэлсэн үгийн хамгийн гол point бол хүн засаглахгүй, хууль засаглана гэж хэлсэн. За энэ нь өнөөдрийн хүртэл би үнэнч байгаа. Ямар хүн Монгол улсыг ерөнхийлөгчийн засаглал руу шилжих ёстой гэж хэлээд яриад байгааг би ерөөсөй ойлгохгүй. Би улс төрд ороод одоо 30 гаруй жил болж байна. Би өөрөө ардсан нийгэмд бас өсөж өмүүдсэн хүн. Миний итгэл үнэмшил бол парламентын засаглал. Тийм ч учраас би парламентын засаглалыг боловсронгуй болгохын төлөө өөрийнхөө одоо улсын бүх он жилүүдийг зориулсан. Би ерөнхий сайд байхдаа Монгол улс парламентын засаглалтай байх ёстой гэдэг байр сууриа байнга илэрхийлж ирсэн. 19 оны үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт байна. Саяны одоо 126 гишүүнтэй болсон асуудал байна. Энэ бүх зүйл дээр ерөнхийлөгч дэмжсэн. Ерөнхийлөгч өөрийнхөө бүрэн эрхээс бүх юмнаас татгалзсан шүү дээ. Та бүхэн бүгдээрээ мэдж байгаа. Өнөөдөр Монгол улсын ерөнхийлөгчт нэг тийм айхтар эрх мэдэлцээд байх юм бол байхгүй шүү дээ. Бүх эрх мэдэл засгийн газар шилжсэн. Би нэг өөрөө ерөнхий сайд ардын намын дарга байхдаа бас хийсэн юм байна. Ерөнхий сайд өөрийнхөө засгийн газрын кабинетийн бүх гишүүдийг хэн нэгэн хүнээс хамааралгүйгээр өөрөө томилж чаддаг болсон. Өөрөө чөлөөлж чаддаг болсон. Ерөнхийлөгч энд ямар ч оролцоо байхгүй болсон. Надад зүгээр л
нэг мэдэгдэл би энийг тавьж байгаа гэж хэлэл болоо. Би өөрөө ерөнхийлөгчийн эрх мэдэл байсан авилгалтай тэмцэх газрыг гүйцэтгэх засаглал руу шилжүүлсэн. За засгийн газар бол гэмт хэрэгтэй тэмцэх субъект бол засгийн газар юм байна. Ерөнхийлөгч бол авилгалтай тэмцэх газрын даргыг томилдог, санал болгодог. Энэ байдал бол олон жил олон улс төрчнэрийг хонглоор чирж явсан юм байна. Энийг талсан зогсоох ёстой. Ерөнхийлөгч өөрөө ард түмнээ сонгодог учраас бас парламенттайгаа энэ хэцүү байдаг. Манай нөхцөлд ерөнхийлөгч бол дээд танхимын үүрэг гүйцэтгэдэг шүү дээ. Тийм учраас авилгалтай тэмцэх газрыг ерөнхийлөгчийн эрх мэдэл байлгах нь Монголын улс төрд энэ шудраг ясанд бас нийцэхгүй юм байна. Энэ байгууллага тэр засгийн газрынхаа бүтцэд байж парламент нь засгийн газрыг хяндаг учраас тэнцэнэ байх нь илүү зохимжтой юм байна гэж би өөрөө үзэж авилгалтай тэмцэх газрыг ерөнхийлөгчийн мэдэлд байлгадаг асуудыг шилжүүлж гүйцэтгэх засаглал руу өгсөн юм а. Энэ ажлыг би өөрөө хийсэн. Та бүхэн энийг мэдж байгаа. Монгол улсын ерөнхийлөгч шүүхийн ерөнхий зөвлөлийг өөрөө байгуулад шүүгчийг томилдог байсан. Өнөөдөр Монгол улсын ерөнхийлөгч шүүгчийг томилохгүй байна шүү дээ. Тэр шүүхийн ерөнхий зөвлөлийг парламент байгуулна. Парламентын мэдэлд очсон. Ерөнхийлөгч шүүгч байгуулдаг гэсэн бол тэгээ парламентаас байгуулсан шүүхийн ерөнхий зөвлөл ямар хүнийг шүүгч болох уу гэдгээ тэнцэнэ хэлэлцээд ерөнхийлөгч рүү орж ирдэг. Ерөнхийлөгчд ямар ч тэрнийг ганц удаа л буцаана. Өөр эрх мэдэл байхгүй. Тэгэхээр оруулж ирсний шууд томилно. Ерөнхийлөгч байгаа эрх мэдлийг. Тэгээ ийм л ерөнхийлөгч байгаа шүү дээ. Өнөөдөр төрийн тэргүүн хэн нэгэн хүнийг дарамтлаад засаг төрөө дарамтлаад байх тийм боломж ч байхгүй. Надад ганцхан юм л байд. Энэ бол ард түмний өгсөн итгэл найдвар байгаа. Ерөнхийлөгчийн хүч чадал бол зөвхөн ард түмний сонгосон сонголт үлдсэн баг. Тийм учраас би албан ёсоор нэг зүйл хэлье. Би өнгөрсөн жилийн 2024 оны 11 сарын 26-ны өдөр үе үндсэн хууль, шинэ үндсэн хууль, анх дахь үндсэн хууль батлагдсны 100 жилийн ойгоор үндсэн хуульд өөрчлөлт оруулахгүй намайг ерөнхийлөгчөөр ажиллаж явах гэсэн албан ёсныхаа үгийг хэлсэн шүү дээ. Сая би өөрийнхөө нэрийн хуудсан дээрээс энийг алгажуулж тавьсан. Та бүхэн маань бүгд уншсан байлаа. Тэмүүжин гишүүнд бас талархал илэрхийлье. Зөв хүлээж авсанд. Манай ард түмний сонгосон сонголт бол парламентын засаглал. Энэ бол бидний үнэт зүйл. Энэ ардчлалын баталгаа бол парламент. Тийм учраас Монгол улсын ерөнхийлөгч парламенттай туйлын хүндэтгэлтэй ханддаг өгөөд цаашдаа парламентын засаглалыг би байнга дэмжинэ. Намайг ерөнхийлөгчөөр ажиллаж явах энэ хугацаанд Монгол улсын үндсэн хуульд ямар нэгэн өөрчлөлт орохгүй гэдгийг би албан ёсоор та бүхэнд хэлье. Би өөрийгөө дахиж 6 жилээр огт сонгохгүй. Тийм дабл стандарт байж болохгүй. Би энийг урд нь танд хэлжсэн шүү дээ. Засгийн газрын кабинетийн гишүүд ч гэсэн би хэлжсэн энэ одонтой сууж байна. Тийм ээ? Би дахиж сонгохдохгүй. Би олон гишүүдийн тухай асуудлаа ярьж байсан. Тэгээ намайг хэн дахин сонгоод байгаа юм бэ? Яагаад өнөөдөр энэ болж байгаа улс төрийн нөхцөл үйл байдал ерөнхийлөгчийн засаглал, парламентын засаглал гэж тэс сондоо юм яриад ард түмний толгой эргүүлээд төрийн эрх барих дээд байгууллагын гишүүдийн тарих толгойг эргүүлээд асуудлыг өөр тийш нь хандуулаад хариуцлагаас зүгтэх гэдэг юм бэ. Би зарчим ирж шүү. Би энэ хоёр дараыг хүүхэд байгаас нь авахуулаад зарчимтай байгаараа л гэж байнга захиж ирсэн. Хулгай дээрмээс хол байгаараа. Хулгай битээ хийгээрээ, худлаа битгээрээ, хуурж битээ мэхлээрээ босдгийг гэж аминда
ах хүний хувьд ч дарга удирдагчийн хувьд ч гэсэн энэ өнгөрсөн он жилүүдэд бүгдэнд нь захиж л ирсэн шүү дээ. Тэгээд захиас юм арай хөсөрдүүлэхгүй байх би одоо хүртэл найдаж байгаа. Тийм одоо хүн чанаргүй зан авир тийм эр хүний жудаггүй айш авир гарахгүй байх гэдэгт бол би итгэлтэй байна. Тийм учраас парламент ёсоо цааш нь улам бэхжүүлэхийн төлөө л бүгдээрээ ажиллана. Нэгдүгээр асуудал би маш тодорхой хэллээ шүү. Ард түмэндээ бас хэлж байна. Хоёрдугаарт баялагын санг ерөнхийлөх санаачилсан юм аа. Энэ их өнөөдөр санаачлагдсан зүйл багт биш. Би ардын намын дарга өгөөд ерөнхий сайдаар ажиллаж байхдаа 2019 оны үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр үндсэн хуульд үндэсний баялагын сан байгуулна гэсэн заалтыг оруулсан юм. Нөхдөдтэйгээ хамт. Би энэ заалтан дээр үнэнч байгаа. Би одоо өөрөө ерөнхий сайдаар ажиллаж энэ улс орны нөхцөл байдал хүнд амьдрал хүнд байгаа учраас парламентаар орж ирээд нэг ил задгаа үг хэлдэггүй шүү дээ. Ихэвчлэн одоо үндэсний аюулгүй байдалтай холбоотой асуудал хаалттай хуралдаан дээр л таавахын хэлдэг. Би баялагын сангийн талаар энэ өнгөрсөн мэдээлэлээр маш тодорхой хэлсэн. Баялагын сангийнхаа хуулийг гаргачлаа одоо та нар зоригтой ажиллаа хийгээд наад баялагын сангийнхаа ажлыг шуурхаа явуулаа гэж би парламентд хандж үг хэлснийг та бүхэн маань бүгдээрээ сонсч ирсэн биз дээ чинь. Тэгээ Монголын газрын баялаг бол ард түмний өмч байх ёстой. Энэ бол миний хүүхэд байхаасаа төлөвшөд тогтсон миний үндсэн философи. Энэ байгалийн баялагийг чинь хэн нэгэн компани бүтээж байгаагүй. Энэ чинь бурхны бүтээл. Тийм учраас Монголын ард түмэн байгалийн баялагаасаа ижил тэнцүү хүртэх ёстой. Монголын ард түмний өмч болсон байгалийн баялагийг хулгай хийж авсан этгээд бол энэ баялагийг буцааж өгөх ёстой. Ард түмэн баялагтай эзэн байх ёстой. Би одоо 2018 онд санаж байна. Миний одоо ерөнхий сайд байхад оюун эрдэнэ маань миний хэрэглэх газрын дараа ажиллаж байсан. Тийм ээ? Би оюун эрдэнэд одоо томилт бичигөө чи тэр Норвегт очиод тэр Норвегийн баялагын санг судлаад ир гэж явуулж ирсэн шүү дээ. Тэгээ оюун эрдэнэ судалж ирж ирсэн. Тэгээд баялагын сангд ч одоо ийм чухал зүйл байд юм байна ерөнхий сайдаа гэж надад танилцуул. Тэгээд за одоо энийг чинь одоо хийх ёстой. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт оруулъя гэж ингэж баялагын сан бий болсон шүү. Тийм учраас ерөнхийлөгч бол одоо ард түмэндээ баялагаа авч өгөх баялагын тэгш хуваарлтыг хийхэд би цаашдаач хатуу байр суурьтай байна. Манай ард түмний баялагыг хууль бусаар хулгай яаж авсан хүмүүс баялаг өгөх ёстой. Би энийг дахиад хэлж. Энэ миний философи. Тэр үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөд үндэсний баялагын сан байгуулах тухай асуудал бидний санаачлагаар орсон юм. Тэрнээс биш одоо энэ нэг тийм соо шинээр бий болчихсон асуудал биш ээ гэдгийг одоо бас би нэг хэлье гэж ингэж бодсон юм аа. Тэгээ Монгол улсын ерөнхийлөгч бол одоо 3 зүйл дээр их санаа зовж явдаг. Би урд нь ч та бүхэндээ хэлжсэн. Энэ бол нэгдүгээрт Монгол улсын тусгай тогтнол. Хоёрдугаарт улсын аюулгүй байдал. Гуравдугаарт манай ард түмний хэв нэгдлэгсэн. Энэ 3 зүйл бол одоо төрийн тэргүүний үйл ажиллагааны үндсэн 3 зарчим. Та бүхний маань ч гэсэн үйл ажиллагааны үндсэн 3 зарчим. Тэгээ сүүлийн 20 хоног харлаа. Энэ годам талбайд юу болж байгааг та бүхэн маань бүгдээрээ анзаарч байгаа. Би ерөнхий сайдад их хурлын даргад нэг зүйлийг хэлж байгаа. Та нар энэ ард түмээ сонсооч ээ л гэж. Энэ ард түмэн чинь юу яриад байгаа юм бэ? Юу хүсээд мөрөөдөөд энэ олон зуун залуучууд энэ талбайдаар гарч ирээд одоо 20 хоног жагслаа шүү дээ. Тавьж байгаа шаардлага нь маш тодорхой. Тэгээ Монгол улс бол ардчилсан засаглалтай парламентыг ард түмэн сонгодог. Тийм учраас ард түмний чинь төлөөлөл болоод залуу үеийнхэн чинь гарч ирээд
шударгаас тогтоох тухай, хариуцлагатай байх тухай хатуу шаардлага тавьж байхад яагаад энийг сонсохгүй ингээд хараагүй юм шиг, сонсоогүй юм шиг энэ залуучуудын тавьж байгаа шаардлага шал анги юм энэ яриад байна. Асуудлаа тодорхой яриач та. Олон түмэн чинь одоо 20 хоног хүлээлээ шүү дээ. 20 хоног энэ талбай дээр юу болж байгааг та бид нар бүгдээрээ харлаа. Хаана юу, ямар жагсаал цуглаан болж байгааг бид бүгдээрээ мэдчихэж байгаа шүү дээ. Тийм учраас энэ ард түмнийхээ тавьж байгаа шаардлагад манай парламент зохих хариуг нь өгөх ёстой гэж би бодож байна. Та бүхэн бол одоо ард түмнээс сонгогдсон ард түмний мандаттай улсын эрх ашигыг, ард түмний эрх ашигыг тэргүүн игнэн тавина, альва нэг албан тушаалтны асуудлыг ард нь тавина гэж дангар өргөсөн гэж би боддоо шүү дээ. Би одоо амьдралдаа 4 албан тушаал өгчээсэн байна. Ардын намын ерхий нэрийн бичгийн даргаыг өөрийнхөө сайн дураар өгч явлаа. Улсын их хурлын гишүүнээс өөрийнхөө сайн дураар татгалзаж байлаа. Шадар сайдынхаа ажлыг өөрөө сайн дураараа өгч байлаа. Ерхий сайдын одоо эрхэм өндөр албан тушаалыг би одоо сар дахлын үед хариуцлагагүй ажилланаасаа болоод өөрийнхөө сайн дураар би огцорч байлаа. Энэ бүхний цаана нэг л юм агуулгажсэн. Энэ юу гэвэл энэ олон түмний эрх ашиг, ард түмний эв нэгдлийг өдөрдөгч хүн тэргүүн зэрэг тавих хэрэгтэй. Өөрийн хашиж байгаа нэг өчүүхэн албан тушаалд битгий шигд. Өдөрдөгч хүн бол ухрах үедээ ухардаг, урагшлах үедээ урагшилдаг чадвартай байх хэрэгтэй. Дээр нь ард түмнээс уучлах чадвартай байх хэрэгтэй. Алдаа гаргасан бол. Хариуцлага алдсан бол тэр алдсан хариуцлагыг өөрөө үүрж чаддаг байх хэрэгтэй. Энийг өдөрдөгч гэж хэлдэг. Үннээ хэлдэг байх хэрэгтэй. Худлаа ярьж болохгүй. Хуурч мэхэлж болохгүй. Ард түмний эв нэгдэл нэгдмэл байдалд гайвуулж болохгүй. Үүн дээр одоо манай бүх албан тушаалтуудыг анхаарах хэрэгтэй. Энийг би төрийн тэргүүний хувьд та бүхэн зөвлөж байна. Зөвлөж байна. Хүмүүс намайг хараад их цайм залуу хүн гэж боддог юм шиг. Би одоо улс төрд 35 жил явж байна. Амьдралдаа зөндөө л алдаж унаж үзлээ. Сайн муу юмыг бас нуруунд дээр үүрч гарлаа. Хүрэл сүхрээ тодолж хулгайч байсан бол энэ том намын хамт олон намайг олон жил бас дарал сэргээрээ тавихчгүй байсан байх. Итгэхчгүй байсан байх. Ард түмэн намайг сонгохчгүй байсан байх. Би өөрийнхөө албан тушаалыг хизээч бусдад худалдаж байгаагүй. Би улс орноос хэдээч хулгай хийж байгаагүй. Би ерөнхийлөгчийн энэ өндөр сэнтийг гадныхны 50 сая бооноор зарж байгаагүй шүү. Би 5 нам дамжиж амьдраагүй. Би эхнэрээ солиогүй. Намаа солиогүй. Нөхдөс урваагүй. Дээр нь би их орондоо хайртай. Тэгээд хамгийн эцэст нь бол Монгол улсын төрийн тэргүүн ерөнхийлөгч ард түмнээс сонгогдсон. Би ард түмнийхээ талд бат хатуу зогсон шүү гэдгийг хамгийн сүүлд нь хэлье. Би өнөөдөр энэ ард түмний тавьж байгаа шаардлага энэ олон зуун залуучууд өдөр шөнөгүй өөрхий энэ талбай дээр сайн дураараа хүсэл зорилгоо илэрхийлж эрх чөлөөгөө эдэлж байгаа шудраг ёсыг хөсөмжилж байгаа энэ хөсөмжлийг хангахын төлөө би явна. Би ард түмнээс хязгаарч урахгүй. Би ард түмнийхээ тал зогсон шүү. Энийг одоо эцэст нь та бүхэндээ хэлье. Төрийн тэргүүнийхээ үгийг та бүхэн маань сайн тунгааж зөвөр ойлгож
асуудлаа шийдэх байхаа гэж би найдаж байна. Хамтарсан засгийн газар харамсалтайгаар ингээд өндөрлж байгаад би одоо их харамсаж байна. Би энэ засгийн газрыг тултлан дэмжсэн шүү. Надад ямар боломж байна би бүгдээрнгээр нь дэмжсэн. Энэ засгийн газар яагаад тарсан бэ гэдгийг та бүхэн бараг өөрсдөө мэдж байгаа болов уу гэж би бодож байна. Энийг надаас биш ерхий сайдаас асуух хэрэгтэй. Энэ хамтарсан засгийн газар яагаад тарах болсон? Хэн энийг тараах санаачлаг гаргасан юм бэ гэдгийг холбогдох хүмүүс өөрсдөө хариулах нь үнэнд нийцэх болов уу гэж би ингэж бодож байна. Тэгэд ард түмнийхээ үгийг сонс. Та бид нар одоо өдөр шөнөгүй л арчил ярьдаг шүү дээ. Энэ бие биенээ доромжилж гутааж бусдын нэр хүндэд халтгаа бол арай дэмжиж байгаа юм шүү. Нэг үг дуурсан хүнийг ямар муухай харлуулж, ямар муухай доромжилж, ямар муухай хүнд байдалд оруулж байна. Эрэгтэй эмэгтэй гэж тоохгүйгээр. Тэгээ ийм юм хийж бид нар арчлалын тухай арчлалыг хамгаалж гин гэж ярьж болж байгаа юм уу? Тэгээ одоо энд их гайхаж байна. За ингээд парламентын гишүүд та бүхэндээ одоо төрөө авч явах энэ эрхэм бөгөөд нэр хүндтэй ажилд чинь улам их өндөр амжилт хүсье. Ард түмнээ битгий ингээд талцуулж шар махтай натаагаад бай. Асуудлаа шийд. Ард түмэн харж байгаа. Хэрвээ та бүхэн ард түмнийхээ талд асуудлаа шийдэж чадахгүй бол ард түмний хүсэлсэн хүслэмжлэлийг биелүүлж чадахгүй бол ард түмэн ари ондоогоор ярьж магадгүй онцтой биш. Энэ олон залуучууд. Би харин шудраг ёсны төлөө янз бүрийн хатгаасгүйгээр энэ олон залуучууд, янз бүрийн ашиг сонирхолгүйгээр энэ олон залуучууд төрийнхөө ордны гадаа эмх цэгцтэй, өмнө самаангүй үзэл бодлоо илэрхийлж байгаад би маш их баярлж байгаа. Манай залуучууд их ондоо болсон юм байна. Их ухаалаг болсон юм байна. Тэдний ярьж байгаа хэлжийг та бид бүгдээрээ сонсож байгаа. Одоо тэг ард түмнийхээ өмнө нүдний болоо болохоо одоо бол. Та бүхэн ард түмнээ төлөөлж байгаа хүмүүс шүү. Эрхэм нэр хүндтэй хүмүүс шүү. Парламентын гишүүн хүн гэдэг бол ард түмний төлөөлөл. Энэ эрхийг та бүхэнд ард түмэн өгсөн. Тийм учраас ард түмнийхээ талд зогсож бай. Амин хувийн ашиг сонирхол, ах дүүнэрийнхээ ашиг сонирхол, албан тушаалын нэг жижигхэн сентинд бити шигд эр зөрөгтэй бай. Ингэж чадвал ард түмэн чинь чамайг хайрлана. Өдөртөгчөө юм л байх хэвээр. Алдаа гаргасан бол алдаагаа хүлээ. Асуудлаа шийд. Бити ард түмнийг талцуул, бити бухимдуул, бити хуваа. Гадаад дотоод нөхцөл байдал хүнд байгааг та бүхэн маань бүгдээрээ мэдж байгаа. За ингээд одоо ерөнхийлөгч нь өөрийнхөө байр суурийг илэрхийллээ. Нөхцөл байдлыг харж байгаа цаашдаа үг хэлэх шаардлагатай гэж үзвэл төрийн тэргүү орж ирж та бүхэнд дараагийнхаа үгийг хэлэх болно гэдгээ илэрхийлье. Эрхэм төрийн төвшөөд та бүхэн маань зөөр хүлээж аваарай. Би байгаа үннээ л хэллээ. Би нөхөнд худлаа яриад байдаг хүн биш. Миний хүмүүжил тийм. Би их орондоо олон удаа тангар өргөсөн эр зэрэг хүн. Цэргийн сургууль намайг ингэж хүмүүжүүлсэн. Ямар ч албан тушаалтай хэнгугаас ч би яахгүй. Би ганцхан юмнаас айдیں۔ Ард түмний минь итгэл найдвар алдрах вэ гэдгээс л айдیں۔ Миний айдаг ганц юм бол энэ. Тийм учраас энэ гадаа байгаа ард түмэн чинь итгэл найдвар нь алдагдаж эхэлж шүү. За их баярлалаа та бүхэнд. Амжилт хүсье.
За баярлалаа. За хэлцэж байгаа асуудалтай холбогдуулан Монгол улсын ерөнхийлөгч өөрийн байр суурийг илэрхийллээ.